За 30 сая доллараар камержуултын асуудлыг шийднэ гэж сангийн сайд хэлж байна. Камержуултыг нэн тэргуунд гэмтрэг гараад байгаа. Гудамж талбайн гэмтрэг гараад байгаа. Сургууль зэсрэлгийн орчмоос хүүхд алга болоод байгаа. Хүүхд алдагдсан, хүүхд тулгайсан гэдэг юм гэмтрэг сүүлийн үед их олон сонсогдох боллоо. Ийм газруудаа онцгой тавиарай. Аваар осол их гараад байгаа. Дүрм зөрчөөд байгаа. Энэ газрууд нар камерын асуудлыг онцгой анхаарч байршуулаарай гэдэг хүсэлтийг тавих гэж байгаа маа. Энэ хил хамгаалах газар дээр би ялангуяа сангийн сайд хэлж байна. Энэ хил хамгаалах байгууллагад ажиллаж байгаа олон мянган залуучуудын амьдрал маш хүнд байгаа маа. Гайлийн байгууллагад ажиллаж байгаа олон мянган гайлчдын амьдрал, гэр бүл салалт, цалин хөлс, нийгмийн асуудал үнэхээр орхигдож байна. Энэ хил хамгаалах